Ос. За бит хоёр болох газараа ирсэн байна. Ос. Сайн байцгаана уу үзэгчдээ. Би яг одоо One Champion Chief ринг дээр ирсэн байна. Тоочх гэдэг. Яг зөв битүү хамгаалсан байгаа нь ингээс сүгэв. За энэ. За дэгра. За ямар хүчтэй очвоо. Дараа шахаад өгсөн бол энэ хүчүүд нутаг. Тийм. Хүчүүд нутаг гэсэн юм. За одоо дараа. Ой битүү бариад. Ой зашсан дээ. Сайн байна уу? Хват бац зөргөн. Элч болзооны цаг ихэлсэн байна. За тэгээд яг үндэ болзоо юу, хобби юу, аль нь вэ? Хобби юм уу та? Хоббигоо болзоо алгачихмаа. Тэгээд бид хоёр юу үзэх гэж байгаа вэ гэхээр холимог тулааны тулаан үзэх гэж байна. Тэгээд тап хүмүүс өмнөх влогийг харсан бол энэ хүүшин сонирхолтой болно гэх тулангаараа холимог тулааны спортоор хичээлж үзсэн байгаа тий. Тэгээд маш их сонирхолтой байсан. Тэгээд өнөөдрийнхөө влогоор болохоор бид хоёр тулаа үзэх гэж ирсэн байна. Roped to one champion гэд тулаа Монголд анх удаа цогцож байгаа. Мэдээж one champion-ы ерхэд бол альбиасны ерхтэйгэр Монгол ичтэй Step Arena компаниас ерхэд бол хэрэгжүүлж авсан. За тэгээд энэ ерхэд тулааныг үзэх гээд бид тэр бүргэгээ дэмжих гээд тамирчид Монгол тамирчдаа дэмжих гээд ирсэн байна. Мус гайхаад гэж болцоо гэсэн чинь зодоо үзэх гээд явж байгаа юм уу гээд дөрөв стори хийсэн чинь бүр хүмүүс гайхаад. Тэгээд ямар ч юм өнөөдрийн болцоо хоббигоо бас та бүхэнтэйгээ хуваалцъя гэж бодлоо. Тэгээд хамт байгаарэ. Хамт байгаарэ. За тэгээд болцооны уламжлал болох хоолыг битээр бас яруу явж байгаа учраас замдаа идэе гэж бодоод энэ хүннүм мал энэ юм бэлэн fast food идэхээр шийдсэн. Тэгээд орд бургер идэх учраас бургер идэе гэж бодоод бургер авах гээд зөргөө маань захиалсан. Авах гээд орсон байна. Бид хоёр түрүү ирж байхдаа захиалсан. За тэгээд замдаа сайхан хоол идчихээд очиж тэмцээний үзэндээ, тулааны үзэндээ танартай гайхч магтгүй тийм ихтэй хүн байж тийм сонин хобби ямар сонин сонирхолтой гэж бодож магтгүй тийм яг тэ тэгээд хүний амьдрал юм лээ. Тэгээд хүн чинь нөхрөө дагаад хобби өөрчлөгдөв юм байна, сонирхол өөрчлөгдөв юм байна, нөхрийнхөө хоббинд дуртайлд юм байна. Тэгээд гоё гоё тий. Эхнэр нөхөр хоёроос нэг сонирхол нэг хобби таах бас хаяа дэйчгүй. Ос. За бид хоёр болох газараа ирсэн байна. Тэгээд мөсөн хотхон байл уу юу лээ гэж. Тэгээд маа мөсөн орсон. Тэгээд би одоо анх удаа ирж байна. Манай хүн ирж ирсэн үе яасан. Ихэл том л гоё л залтай юм шиг байна. Тэгээд бүгд нэг хамтдаа орч үзье. Ингэж л. Хөх болонгаас 7 секунд нокаут цохилтын эзэн Ширинбэлийн клуб One Team клубын шилдэг тулаач Солмон Баатрин Баатар Зориг. Дууны өрсөлдөгчөөр Улаан талаас Арангай аймгийн уугуул Ирээдүйн MMA клубын шилдэг тамирчин шиг Мэргэжлийн тулаан нэг ялах, нэг ялагдсаа яваа Болдбаатрийн Алтан Дүлгөө. Евгений Шүүгчээр Юки Шимада.
хөх тадаас хүүхэн хүүгийн амар төвшин Аптер гээд. За. За зүүн бараа орч. Хоцсон га. Хоцсон хөтөд ер нь оноод шүү. Сайхан онжин. Аа энэ чи амарч ирсэн дээ. Яг доороос одоо нэг үлдсэн зүг. Киото май очилтэй тий. Тий. Тий цогтсон шүү дээ. Яг тийм төчлөлөө тий одоо. Доороос өгсөн дохоо. Их ус гарсан дээ. Хөтөд гарсан гэдэг. Аа сөхөө дохооч гэдэг. Яг зүү битүү хамгаалсан байгаа нэг ингээс сөхөө. Амцаа энэ дээ. Нүдэн зөөр өгсөн шүү. Үтэн зөөрсөн яа яа тоста япа явчих шүү за эндээс ятрах хэрэгтэй байна тэрээс э ба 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 яарч байгаа болов нэмээд сайн болчих юм болчих их яахгүй их яарч чухал хамгаалт өсөн шүү дээ мэдрэмжгүй япа дахиад өсөн дээ эмэр орон дохоо энэ дохоо ол өнөөдрийн юм даа нэг за энэ тег даун уу тэ гацуу 3 дугаар үеийн төгсгөлээр 15 минут бэрцээс гарч байгаа бэр тэ Sunato Big Cat! Otgun Jargbin Crew! Championship холбооны шилдэг тамирчин хэрэгжлийн дулаан 12 ялтай ба терминатор хожид Sonata Brickard Төвний өрсөлдөгч улаан талаас One Championship холбооны шилдэг дулаан нэгч ялтгүй ява Ардын хүү Отгон жаргалын Хүрч сэксрээ явах. Баттер скет хоошоо салтаахад зүгээр гараа авчлаа. За одоо бол болт ямар нэг аюул. За шууд уртаа гарсан. За баттер скет. Хүрээ. Ажилтдаг тэг. Хаалт партны цэг. За эдгэр хөл цоцж байна. За ягаар хөл цоцаал тавила. За ярдлаа шахуулсан 300 га ахиулж авч чадахгүй бас аргад. Хүрээ яахгүй. За зүүн гараараа юу нэг ажиллахгүй баруун гараараа ажиллая. Одоо дахиад явах гээд байна. Дахиад транк хийх боломж байж байна. А маш зүү амгаалаа. За дэгран. За ямар хүчтэй очвоо. Яй яй. Яй! Яй! Шүхт хийсэн. Шүхт хийсэн. Шүхт хийсэн. Засаа та. Хайр уу. Оо, байла. Байла. Дэгүүс бодоо бидний хийх юм. Бүгд бидний сакота сер бидний хийх шат. Аллумдара дисүп бидний Hip hop in the
Дагцыг доошо дараад өгч үз одоо энэ бол амжилттай давхар дэрлэг хүрчтэй. Тэгээ толгойн шахалт байхгүй байгаа гэж харагч. Дараараа татаад толгойгоор шахмаар гарч. Өөрөөхөө тэр хоёр дахь удаа зэрэг базаад авсан юм шиг тийм. Толгойгоор шахмаар. За тийм. Аа ингэж гисэн. Амжилттай гэсэн юм шиг хэвчихсэн байгаа. Энд яг амжилтаас гадна нөгөө суцаад байх шиг тийм. Тавч амц техникийн хүсэлтгүй байсан гэхээр дарцыг араас жоохон дараа шахаад өгсөн бол энэ хүчээр нутаах. Тийм. Хүчээр нутаах гэсэн байна. За одоо Оранас Батхани Бат Ошур Оргилд Монголын шоуны Геннадий Сүлчийн гудаан эхлэхэд хэд боллоо? Арай ондоо байна. Ондоо байна. За одоо ингэж эгэргөлөл одоо цохилт өгснөө мэдэрсэн учраас шахаа явчих. За Батөчрийн тэр тохоо их гоё болоод ирсэн. Урд таарах гац сан дээр авчих тий. За айгүй дахиад баруун гарч чиж байна. Айгүй нэгт ороод ирсэн. Дахиад доогуур үлгөө цохилоо. Үлгөө салж байна. Ой битүү барай тоглоо. Ой машин хамста сансио гайз максима дүнгийн сайвс үнгэр баярлалаа минийг сонслоо дааж амцын маань шагын юм хоёр дахин өсчээ баяр хүргээ ус сайн байцгаана уу үзэгчтэй би яг одоо one champion ШП рингэн дээр ирсэн байна. Аа, та бүгдтэй бас гайхалтай мэндий хүргэе. За, тэгээд Монголын болон дэлхийн Аз тийм ээ. Дэлхийн хоёрт ордог One Champion ширинг гайхалтай том аа. За, ёо, минийэр сэтгэлээр байна. Мэлт мал дээр байна. За, тэгээд амир үлээ. За, энэ дотор степ арена дотор байгаа.
амартай ч Road to One Champion ship ихэд байсан. Цохон байгуулалт маань ингээд дууслаа. Тэгээд ямартай ч Step Arena Holding, Step Arena за тэгээд ерхийдөө Net Capital одоо нөө ивент гэж байгуулагдах байхгүй. За тэгээд Open Tech Xbet Master төмчлөл бит манай компанид авсан байгаа. За энэ бүгдтэй ерхийдөө бол баярлаа. За дараа дараагийн бас тэмцээн болно. Тэмцээнүүдэд нь амжилт хүсье. Тэгээд Монголдо дахиж ерхийдөө өндөр илүү том ивент тэгэлтэй. Тэгээд хийгээсэ гэж ерхийдөө хүсэж байна. Монгол тамирчид дэлхийн алдарт гарахыг хүсэж байна.